Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 11-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлц хэсэг асуудлыг Төсвийн байнгаараа 2023 оны 1-р сарын 16-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачлагч цар тахлын цаашдын төлөв байдал болон олон улсын хямралт нөхцөл байдлаас үүдэлтэй эдийн засаг худалдааны хоригуудын үргэлжлэх хугацаа олон улсын эдийн засагт үзүүлэх нөлөөл тодорхой бус нөхцөл байдал түргэн хугацаанд эрс өөрчлөгдөж байгаа энэ үед ард иргэдийн амьдралд нөлөө үзүүлдэг газрын цусны бүтээгдэхүүний хангамж нийлүүлэлтийн хомсдол үүсэх, тогтвортой байлгах, үн өсгөөс сэргийлэх зэрэг сөрөг нөлөөллийг бууруулах онцгой журмаар зохицуулт хийх эрхийг засгийн газарт олгох нь зүйтэй гэж үзэж улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Байнгын орооны хурлаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүнхээ булган туяа 2023 оны төсвийн орлогод хэрхэн тооцсон талаар Улсын хурлын гишүүн сандаг өчөр А92 бензиний нөөц хэдийн хэмжээтэй байгаа болон цаашид үнийн өсөлтийг хэдийн хугацаанд тогтвортой байх боломжтой талаар Улсын хурлын гишүүн Б пүрэвдөрж тогтоолын төслийн 3-р заалтад хуурамч шатхуунд холдог нафта, керосин хамаарч байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Ж Батчаргал тогтоолын төслийг үзэл оримтлын өрөөнд дэмжиж байгаа хэдий ч зөвхөн АЕ-92 бензинээс гадна дизель түвшний гайлын татвар тогтоох эрхийг засгийн газарт нэмж өгөх, улсын хурлын гишүүн пүрэвдөрж хилцэж байгаа тогтоолоор хуурамч шатхуунд гайлын албан татварыг бүрэн ноогдуулахар төслийг боловсруулсан хэдий ч улсын хурлын гишүүн онцгой албан татвараас чөлөөлөх хуулийн төсөл өргөн мэдүүлсэн нь хардлага төрүүлж байгаа тул тогтоолын төслийн 3-р заалтыг хасах, улсын хурлын гишүүн одон туяа засгийн газраас өргөн мэдүүлсэн төслүүдийн нэн яралтай журмаар хэлэлцүүлэхээр оруулж ирж байгаа дүгнэлт хийх, цаашид эргэлзээтэй шаардлагагүй асуудлуудыг нухацтай хэлэлцэж байх нь зүйтэй, мөн төслийн 3-р заалтыг дэмжих боломжгүй гэсэн саналуудыг тус тус хэлсэн болно. Тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлын хүрээнд хэлэлцгийг байнгын оронд хурлаанд оролцсон гишүүдийн олонх уюу 58.3% нь дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж гээд таа бүхнээс хүсье. Баярлалаа.